Монгол улсын үндэсний урлагийн их театр Land of the Sky зурлын тоглолтын хүрээнд үндэсний их баяр наадам зориулсан тоглолтуудаа хүргэх гэж байна. 7-р сарын 10-нд 20 цагаас Экшилент Монгол дүүрийн шинэ өрөмтэйгийн тоглолт. 7-р сарын 11-нд 20 цагаас Монголын сайхан орон Монгол төрийн үндэсний хөгжмийн их найрлын тоглолт. 7-р сарын 12-нд 20 цагаас Монгол бүжгийн гайхамшиг ардын бүжгийн тоглолтуудыг үндэсний урлагийн их театрын дайзнаа тус тус төлөвлөх болно. Монгол хүн та баяр наадмын өдрүүдээр үндэсний урлагийн тоглолтоо таалан болгоож сайхан наадаарай.